За, ингээд сайхан Монгол гурилтай борцтой шөлөө хийгээд идэж байна. Идэх гэж байна манайх. Гоё байна. Борцтой Монгол гурилтай шөл. Борцолж. Grand Canyon-д бол буцалж буй Монгол борцтой гурилтай шүл асар амттай бөлгөө. Ям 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 ям. За, ингээд ой модон дотор байгалийн сайхан үзэсгэлэнт газар ингээд Монгол аарцтай гурилтай шөлөө идэж байна. Амт гэж тасархай. Мм. Үнэн гоё. Оо. Гурилтай шөл нь нурлаанчд. Юу авахад одоо майхан барих зай авахад ийм ширээгээр тэгээд ингээ майхнаа барих юм зайтай өгөөд, тэгээд дээрээс нь хоолоо хийж идэх ийм бэлэн тогоо өгнө. Тогоо гэж одоо нэг гал түлэх. За, тэгээд мод маань бэлэн байж байдаг. За, хүн болгон ингээд өөр өөрсний одоо номертой байх газартай. Тэгээ хамгийн гол нь дуу чимээ гаргахгүй бие биенийгээ хүндэтгэж ингэж амьдардаг байгаа. За, ингээд өөр өөрсний дугаараа авчдаг. За, нойлын хувьд ерөөсөө ойрхон нойлын өрөө байна энэ нь. Дээрээс нь энэ усан хогнуудаа хийх одоо хогийн сав ингээ байж байдаг. Хогийнхаа савыг одоо цуглуулах юм хогийн савтай. Тэгээд дээрээс нь баахантай явж байгаа хүмүүс чинь одоо нойлын хэрэгцээгээ хангахын тулд энэ тусдаа нойлтой. Нойл маань өөрөө их цэвэрхэн эрэгтэй эмэгтэй. Hi. Нойлын өрөө байгаа. За, ингээд You didn't get me, did you? No, I didn't get you. Thank you. Аха. За. Тэгээд яг RV-тэй хүмүүс болохоор RV дотор өөрснөө ингээд нойлж болно тий. А мэдээж RV хүмүүс болохоор нойлгүй. Тэгээ нойлдоо ордог. Тэгээ яг өөр өөрснийхөө талбай дээр ингээд сайхан амьдраад тэгээд хог одоо хог бүгдийг түүгээд хаяад явдаг. За, энэ болохоор аяга таваг угаах юм зориултаа усны газар байгаа. За, энэ аяга таваг болохоор эндээсээ усаа аваад угаана. Гэхдээ энэ маань уудаг ус бол биш. Аяга таваг угаах зориултаа уудаг усаас хүрч ирж ингэж өгдөг түгээдэг газар байгаа. А энэ ингээд уух ус байна. Энэ бол drinking water гэж байна тий. Оо, энэ чинь ус тий, уух ус юм. Яа, ёстой. Гал дээр юмаа шарж идэх хэрэгтэй гоё болж байна. За, ингээд натуралаараа oatmeal ингээд чанасан. Ингээд сайхан амарч хонлоо. Ийм сайхан өглөө байна. Үнэхээр гоё. Яг энэ одоо Grand Canyon гэдэг энэ уулын орой дээр ирсэн байгаа. Одоо бид нар явж Grand Canyon-ийнхаа одоо усан хөрхрээ болон бас бус гоё hiking trail хийнэ.